Хэрвээ та техник технологийн хөгжлөөс хоцормооргүй байх юм бол өнөөдөр надад маш сонирхолтой нэг мэдээ. Би энийг сонсчод бүр миний ирээдүг харах бодол ерөнхийдөө айгүй өөр болсон байгаа. Тэгээд энэ ерөнхийдөө 2 жилийн өмнөөс ер нь бол тодорхой болсон байсан. Гэхдээ 2025 оноос эхлээд девелоперууд одоо ашиглах бүрэн боломжтой болоод эхэлсэн байна. Тэгээд 2025 оны сүүлээр гэхэд одоо энэ зүйл маань бидний хэрэглээнд ер нь бол нэвтрээд эхлэх нэ. За энэ юу вэ гэхээр бидний мэдчлэн хэд бол технологийн мэдээж апдейт энэ бол AI-тэй холбоотой ч гэсэн энэ бол яг AI бол өөрөө биш. Энэ юу вэ гэхээр хэрвээ та компьютерийн хөгжлийг мэддэг бол компьютер бол эхлээд интерфейс байхгүй буюу ямар ч харах зүйл байхгүй эхэлсэн гэж нь ойлгож болно. Тэгвэл яг тэрнтэй адилхан тийм байх үед компьютер график интерфейс гэдэг буюу GUI гэдэг зүйл үүснээс болж одоо хүн болон компьютерийг ашиглах боломжтой болж ирсэн байдаг тийм. Тэгэхэд хүн болон компьютерийг ашигладаг бол маус барьдаг болол keyboard барьдаг болоод эхэлсний дараа нэгэн шилжилт орж ирсэн нь юу байсан бэ гингүүд бид нар одоо энэ утас буюу утсан дээр одоо энэ touch screen буюу олон мэдрэгч бүхий шин төхөөрөмжтэй ерөнхийдөө бид нар олзоолгож ирсэн тий. Тэгэд үүнээс болж та тэрвээ мэддэг бол Nokia, Motorola гэх тийм том компаниудад бүгдээрээ дампуурч ирсэн тий. Тэгээд намайг жоохон байхад бол яг тийм утаснууд хинхэн барьдаг байж ирсэн. Гинтл бүгд iPhone барьдаг бол дараа нь Samsung 1 2 3 4 гээл тэгэл нэрээ яг миний мэдхээр бол Motorola, Nokia бол нүд гэрмхийн зургийн ихэд хэрэглэнээс шууд гарч ирсэн. Тэгвэл одоо бол яг л ийм юм болох гэдэг гэсэн үг. Тэгэд яг энэ утасны дараагаар одоо ямар технологи ерөнхийдөө байгаад байна вэ гэдэг нь бол харангуут ер нь бол voice технологиуд ер нь бол орж ирж байгаа. Гэхдээ voice тийм ч амар сайн явж чадахгүй байгаагийн ер нь бол том шалтгаан нь дараачийн технологи нь аль хэзээ хүрээд ирсэн байгаа болоход гэж байгаа. Тэгээд дараагийн технологи нь юу вэ гэхээр одоо өнөөдрийн тэр миний тэр зарлах гэдэг буюу тэр AR гэдэг зүйл байна. Augmented reality. Энэ ер нь бол маш удаан хугацаанд яригдж байгаа. Гэхдээ одооноос эхлээд хөгжүүлэлтийн болон хөөрөмжийн хувьд тэгээд девелоперуудын хувьд, AI-ийн хувьд, интернетний хурдны хувьд бүх зүйл нь боломжтой болоод ирж байгаа гэсэн үг. За яг AR бидний амьдралд орж ирснээр яг ямар нөлөө гарч ирэх вэ гингүүд урт хугацаанд бид нар утаснаас салах бүрэн боломжтой болчихж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл та энэ дээр нэг нүдний шил тавиал надлуу харж байхдаа ч юм уу те эсвэл өөр хүнтэй харилцаж байхдаа хажууд нь цаг агаараа харцдаг. За өөр юу гэдэг юм те найзтайгаа тоглоом олгож байгаа бол зүгээр шатар байхгүй багт л хоорондоо шатар тоглодог гэдэг ерөнхийдөө маш олон концепцуудыг Apple, Google, Meta зэрэгээс бол бүгднгээр нь гаргацсан байгаа. Эдгээрээс хамгийн том давуу тал нь юу вэ гэнгүүт voice гэдэг зүйлээр бид нартай шууд холбогдох боломжтой. Дээрс нь бид нар шууд хараад бүх мэдээллийг хүлээж авах боломжтой. Энэ гэхээр асар хурдан мэдээлэлсэн асар хурдан одоо яг хүссэн зүйлээ ойлгож авахд бол илүү хялбар болчихж байгаа гэсэн үг. Үүнээс гадна та гэртээ байгаа мөртлөө найзуудтайгаа hangout хийх бүрэн боломжтой болж байгаа гэсэн үг. За эсвэл найзууд чинь бүгдээрээ за бодоод үзэлтэй цэцгийн очичлаа төсөлтэй. Тэнгүүд чи очиж чадахгүй байсан ч гэсэн хэрвээ чамд хурдан интернет байх юм бол чи тэнд яг байгаа юм шигээр бодиттойгоор холограм дүрсээр бүрэн харагдах боломжтой. За мөн чиний байгаа байрлалаас ч хамаарат чи хаанаас ярьж байгаас ч хамаарат voice нь хүртэл одоо ингээ яг чиний хажууд байгаа шиг тийм сонсогдох бүрэн боломж ерөнхийдөө нэгтгэжсэн байгаа. Тэгэд миний энэ чаналыг дагдаг технологи сонирхдаг ялангуяа код бичдэг хүмүүс байх юм бол бүгдээрээ AR гэдэг зүйлийг ерөнхийдөө сонирхоод үзээрэй гэж бодож байна. Одоо хүсэж байна. Тэгэд манай монголчууд
ер нь бол амар том стартап бидтэй болохыг ер нь бол бүгдээрээ мөрөөддөг. Biz ямар нэгэн продакт хийхийг ер нь бол хүсдэг. Тэгээд энэ AR ер нь бас нэг том боломж бас байж болно. Тийм энэ AI бол одоо л үнэхээр том боломж байгаа. Тийм энэтэй холбоотойгоор маш олон зүйлүүд хийж байна. Яг үнэндээ контент хийх зав байхгүй тэр AI-уудыг ер нь бол ерөнхийдөө туршиж үзэж байна. Одоо бол бүр хитрхи хурдан байгаа болохоор яг зарим зүйлсийг нь бол хүн тайлбарлаж хэмжээг авах дарж их надад гарч байгаа. Тэгээд AI гэдэг version-ээр нь одоо ингэж хэмжлэг хийснээс ерөнхийдөө бол ирээдүйн хаана байгаа вэ? Тэгвэл ирээдүйд тийшээ чиглэж байгаа бол бид нар тийшээгээ бас хандхад ямар төхөөрөмж технологиор судалвал зүгээр вэ гэдэг тийм контент ер нь бол байвал болно сонирхолтой санагдаад байна. Тэгээд миний хувьд болонгууд Google суурьтайнуудыг ерөнхийдөө айгүй их ашигладаг. Meta, Apple гээд бүгдээрээ тусдаа AR шилний юмнуудтай байгаа боловч Google-ийн Android дээр суурилсан XR платформыг би ерөнхийдөө судлаад байгаа. Тэгээд та бас сонирхоод үзээрэй. Тэгээд худалдаанд гарах үед нь бас та авбал тий. Тэгээд шууд янз бүрийн юм хийж туршиж үзэх бүрэн боломжтой гэж би ер нь бол бодож байна тий. За тэгээд өнөөдрийн бичлэг бол ямар ч хэлсэн гар утас бидний ирээдүйд одоогийн ирээдүйд яаж нөлөөлж, яаж анх гарч ирээд, яаж биднийг өөрчилсөн мөлий те тэрнтэй адилхан нүдний шилний зах зээл. За тэгээ ялангуяа AR зах зээл ерөнхийдөө ирээдүй байх нэ. Тэгээд ирээдүйн магадгүй бид нар яг миний үеийнхэн яг гоё хөширч авах ч юм уу те эд яг 30 40 50 нас болж байгаа юм ерөнхийдөө AR шилгүү хүн гэж юм бол байх юм болох нь бол ойлгомжтой. Тэгээд тэр үед утас гаргаж ирээ скролдод байх юм бол шаардлага гарахгүй бид нэр цахилгаан интернет тэр нүдний шил зэрэг байхад бид нар яг өссөн зүйлээ өснөрөө хийж болно. Шууд AI-тайгаа voice-оор холбогдоод ярьчихна. Нүдний шилэн дээр бол компьютинг явахгүй тий. Нүдний шил бол зөвхөн дамжуулах cloud computing хийх платформ болж хувирах ч юм уу. Яг тиймэрхүү зүйлсүүд ерөнхийдөө гарч ин cloud engineering асар хурдан одоо хөгжин тухайн инфраструктурыг гаргаж байгаа хүмүүс мэдээж мангар өндөр цалинтай амьдрын тий. Одоо яг энгийн хэрэглээний апууд ч гэсэн ерөнхийдөө хэрвээ чи AR дээр суйрлаад гоё ап хийх боломжтой гоё авах байх. Миний хувьд бол тийм ч мундаг апууд ер нь бол хийж чадаагүй байна. Тэгээд мэдээж оролдоно. Тэгээд гоё юм хийх гэж юу оролдоод байгаа ч гэсэн ерөнхийдөө бол миний бол ур чадвар хүрхгүй байна. Тэгээд туршлага хүрхгүй байна. Дээрээс нь зөвхөн код бичгээс гадна бусад ур чадварууд маань ерөнхийдөө дутмаг байна тий. Тэгэхээр энэтэй холбоотой зүйлс ер нь бол байна. Тэгэхээр ямар ч хэлсэн ямар нэгэн зүйл хийгээд нэгэндээ ялангуяа тэгээд өөртөө өөрчлөлт очиад өөрөөр хийж чадна гэсэн юм хийж чадахын төлөө явж байна. Яг email апдейт байна да guys. Тэгээд ерөнхийдөө бол ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Тэгээд таад яг иймэрхүү төрөл буюу ерөнхийдөө миний энэ хөгжүүлэлт хийж байгаа энэ the journey гэж байна шүү дээ. Энд одоо сонирхолтой байвал тэгээд янз бүрийн бичээрэй. Тэгээд одооноос ер нь яг хийж байгаа юмудаа бага шеэрлээд явъя да. Тэгэхгүй бол яг хитрхи их код бичээд яг миний хийж байгаа юм яг үндэ миний нүдэнд бас хүрэхгүй байгаад байна. Тэгэхээр би яг өөрөө бас ерхөө байдлаар хийж байгаа юмудаас маркетлаад миний энэ судалж байгаа зүйл чамд ч зэрэг болоосоо гэдэг үднээс бас хуваалцахыг хүсэж байгаа. За тэгээд